Ээж ааваа сайн байна уу? За, сайн байцгаана уу, хүүхдүүд ээ? Сайн байна уу? Оо, яасан хөөрхөн хүүхдүүд ээ? Та нар өөрсдийгөө хөөрхөн гэдгийг мэдэх үү? Мэднэ. Аа, мундаг хүүхдүүд юм аа. Та нар гартаа юу барьсан байгаа? Сойз. За, сойзныхоо үсийг наашаа сайн уу гэж харуул даа. Би харъя. Үүх, Жаргалт. Жаргалт. Яана, Жаргалт. Ямар олон жаргуул цойцтой хүүхдүүд вэ? Аа? Жаргуул цойцтой байж болох уу? Болохгүй штэ. Сойзных нь үс нь ийм муухай арзайгаа жаргуул болсон байдаг бол буйлнаас нь цус гарна тий? Хорхой сайрлгаж чадах уу? Чадахгүй штэ, хүүхдүүд ээ. Тийм учраас жижигхэн хөөрхөн, тэгээд үс нь арзайгаагүй сойз авч байгаарай за юу? За, сайн байна. За, өнөөдөр хэдүүлээ шүдээ угаанаа. Та нар шүдээ угаах дуртай юу? Дуртай. Сайн хүүхдүүд ээ. Шүд угаах гоё тийм ээ, хүүхдүүд ээ? Тийм. Яг зөв. За, бүгдээрээ сойзоо бариад, за, аман дотроо сойзоо хамгийн ар талын шүдэн дээр аваачаад хацраа тэмбийлгөөрэй бүгдээрээ. За, хацраа тэмбийлгөөрэй харъя. Сойзоо аман дотроо хийгээрэй. Оо, яг зөв. За, ингээд. За, одоо бүгдээрээ дээд талынхаа шүдний гадна талыг угаах гэж байгаа байхгүй юу? Шүдэн дээрээ сойзоо налуу бариад. Налуу барьсан уу? Сайн байна. За, бариад нааш нь цааш нь чичирхийлээрэй. За, яг зөв. Оо, сайн байна. 1 2 3 4 5 6 7 8. За, одоо урд талынхаа хоёр шүдэн дээр аваачаад бариар хүүхдүүд ээ сойзоо налуу барьсан биз? За, 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. Хүү? Хэн шүдээ хөрөөдөж угаагаад байна? Шиг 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 гэж хэн угаасан бэ сая? Аа? Тэгж угааж болохгүй штэ. Та нар мод хөрөөдөхийг харж ирсэн үү? Мод ингэж хөрөөдсөөр байгаа мод тасраад унахыг мэдэх үү? Шүд чинь ч гэсэн тэгнэ штэ, хүүхдүүд ээ. Шүдээ ширүү угаагаад байвал шүд нь ёо ёо болно штэ, ойлгосноо? Тийм учраас зөөлхөн угаана. За, угаагаарай. 1 2 3 4 5 6 7 8. За, угаагаарай. За, одоо нөгөө талынхаа угаая. За, нөгөө тал дээрээ сойзоо яг адилхан налуу бариад 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 за 5 6 7 8. За, урд талын хоёр шүдэнд 1 2 3 4 5 6 7 8. За, одоо хүүхдүүд ээ, доод талынхаа шүдний гадна талыг угаацгаая. Сойзоо доош нь хэвтүүлж бариад доош нь харуулаарай. Үсийг ингэж хэвтүүлж бариад доод талынхаа шүдэн дээр налуу тавиарай. Оо, яг зөв. Он сайн. Оо, яг зөв. Он сайн. Та нар маш мундаг хүүхдүүд шүү. За, одоо жоохон урд талынхаа урагшлуулаад. За, 1 2 3 4 5 6 7 8. Он сайн. За, одоо нөгөө талынхаа шүдийг. За, сойзоо нөгөө талдаа бариад. За, угаацгаая хүүхдүүд ээ. 1 2 3 4 хамгийн ард талынхаа шүд шүү. 5 6 7 8 1. За, сойзоо урагшлуулаад 1 2 3 4. Хүүхдүүд ээ, би энэ хамгийн урд талын шүдийг угаагаагүй байгаа биз? Тийм байгаа биз? Энэ хажуу талын энэ шүднүүдийг угааж байгаа шүү. За юу, арагшаа. За одоо угаагаарай. Би та нарыг ойлгосныг харъя. Оо, сайн байна. 1 2 3 4 5 6 7 8. Сайн хүүхдүүд, он сайн. За, одоо бүгдээрээ урд талын энэ шүдний гадна талыг угаагаагүй те? За, одоо үүдэн шүдний гадна талыг угаая. За, эргүүлээрэй. Сойзоо нар зураад эргүүлье. Өө, яг зөв. Эрхийн мэрийн хэдэн нарыг харваж унагаах ёстой байдаг билээ? 5. Оо, 5 дээр 2 нэмээд 7 нарыг унагаах ёстой байсан те. Тэгсэн чинь хэдийг харвалаа? 6-ыг нь оносон. Нэг нар нь үлдсэн те. Тийм. Тэгээд бид нар тэр нарыг дэвтэр дээрээ зурдаг уу? ингээд шүдээ эргэж цайзаа эргэлдүүлээд угаагаарай. Хүү ингэж эргэлдүүлж угааж болох юм байх даа. Болохгүй. Сайзаа хажуу тийш нэвтүүлээрэй. Аа, яг зөв. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. За, онц сайн хүүхдүүд ээ. Одоо шүднийхээ дотор талыг угаах уу? Угаая. Угаая. За, сойзоо дээш нь харуулаа. Сойзоо үсээ дээш нь харуулаарай. За, хамгийн ар талын шүдний дотор талд нь хүүхдүүд ээ харж байна уу? Дотор талд нь. За, тавиад 1 2 3 4 5 6. Сайн байна. За, угаагаарай. 7 8. Оо, яг зөв. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. За, сойзоо жоохон урагшлуулаад та нар ядраагүй үсттэй. Ядраагүй. Энэ миний толгойноос том шүд байгаа биз. Ийм том сойзтой байгаа биз. Ийм том шүд угааж байгаа би ядраагүй байхад та нар хөөрхөн жижиг шүдээ угааж байгаа юм чинь ядраагүй үсттэй. Ядраагүй. Сайн хүүхдүүд юм аа. Та нар ч гэсэн хүчтэй юм аа. За нөгөө талын шүдийг 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5. Үгүй би шүдээ хөрөөдөөд илүү хөрөөдөж угаа гэсэн үү? Үгүй шүү дээ, тэ. Чичирхийлж угаана. Та нар уцтай ингэж чичирхийлэх юм мэдэх үү? Мэднэ дээ, аав ээж шиг утас чичирхийлдэг те. Яг тэр шиг угаана гэсэн үг байхгүй юу хүүхдүүд ээ. За, угаагаарай. За, сайн байна. За, одоо доод талынхаа шүдний дотор талыг угаах хэдүүлээ. За, 1 2. Сойзоо доош, сойзныхоо үсийг доош нь харуулж бариад доод талынхаа шүдний дотор талыг угаах гэж байгаа шүү хүүхдүүд ээ. Аа. За, одоо урагшлуулаад 1 2 3 4 5 6 7 8. Сайн байна хүүхдүүд ээ. За, одоо хүүхдүүд ээ үүдэн шүднийхээ дотор талыг угаалаа уу? Угаа. Угаагаагүй, сайн байна. Сайзаа над руу сайн уу? Сайн уу? Яг зөв. За, ингээд 1 2 3 4. Сойзныхоо үсийг яг зөв. 5 6 7 8. Хүй, найзууд руу шүлсэн үсрээд байвал гараа урдаа барьж шүү заа юу. Аа, яг зөв. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. Аа, сайн. За, сайз доош нь харуулаарай. Над руу сайн уу гэд үсийг сайн уу гэд доош нь харуул даа. За, доош нь харуулаад хамгийн жижигхэн шүднүүдээ угаая хэдүүлээ. 1 2 3 4 5 6 7 8. 1 2 3 4 5 6 7 8. Ёстой мундаг хүүхдүүд ээ. Та нарыг үзээд сууж байгаа хүүхдүүд ч гэсэн мундаг байх даа. Тэ? Аа. За, одоо бүгдээрээ зажилдаг хэсгээ угаая хүүхдүүд. Энэ хараа. Хоол зажилдаг хэсгийг мэдэх үү? Аа, сайн. За, угаацгаая. 1 2 3 4 5 6 7 8. Алив би сонсъё. Та нар сонсож гин үү? Та нарын шүд инээж шít хүүхдүүд ээ. Сонсож гин үү та нар? Сонсож байна. Хөөр эзэн маань шүдээ намайг ямар сайн угааж байна гэд шүднүүд нь баярлаад инээж шít. Алив шүднүүдийг сайн инээлгэе дээ хэдүүлээ. Алив угаагаарай сонсъё. Та нарын шүднүүд ч ёстой хөөрхөн юм а инээгээд ах юм. За, одоо нөгөө талынхаа шүднүүдийг инээлгэе. За, одоо дээд талынхаа шүднүүдийг инээлгэе. За, инээлгээрэй, инээлгээрэй. Шүднүүд нь яасан хөөрхөн инээж байна. Ёстой мундаг хүүхдүүд юм а та нар. Аа, сайн. За, одоо нөгөө талаа угаая. За, угаалаа. Алив сонсъё. Сайн сонсъё. Оо, мундаг. Аа, сайн. Шүдээ угааж авах юм бол хүүхдүүд ээ шүдэн дээр нь хорхой суух уу? Суухгүй. Хорхой гэрээ барих уу? Барихгүй. Барихгүй. Та нарын шүд өвдөх үү тэгэхээр? Өвдөхгүй. Аа, за. Тэгэхээр. Тэгэхээр шүдээ өглөө цайгаа уусны дараа орой унтахынхаа өмнө заавал угаах ёстой шүү. Ойлгосон уу хүүхдүүд ээ? Та нар чихээр идэх дуртай юу? Дуртай. Дуртай. Өө бас заримдаа дургүй байдаг уу? Зүйтэй. Заримдаа ааруул энэ тэр. Өө яг зөв, заримдаа ааруул иддэг те. Чихэр идснийхээ дараа та нар шүдээ угаадаг уу? Угаадаг. Угаадаг. Сайн байна хүүхдүүд ээ. Чихэр идснийхээ дараа шүдээ угаахгүй бол хорхойны чиний чихрээр хооллоод шүдэн дээр чинь ба и и яадаг билээ бид нар чихэр идээд? Өвддөг. Аа, өвддөг. Шүдэн дээр нь шээждэг байхгүй юу? Ойлгосон уу? Тэгээд эмчид очиж үзүүлдэг. Өө яг зөв, сайн байна. Тийм учраас шүдээ сайн угаах ёстой, ойлгосон? За угаагаарай хүүхдүүд. Өө мундаг. За угаагаарай. Чик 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 чик. За он сайн. За одоо хүүхдүүд ээ хэдүүлээ аман дотор шүдээ угаачлаа. Өөр юу дутуу угаах дутуу билээ? Аа, хэл үү? Зөв штэ, хэл тий. За алив хэлээ хэн хамгийн том гарах вэ гэдэг тэмцээн зохиоё. За одоо сайзаа хэвтүүлж бариад. Сайзаа хажуу тийш нэгээ хэвтүүлээрэй. Өө зүйтэй. Ардаас нь урагш нь зөөл хүй. Угааж эхлээгүй сайзаа хөндлөн бариад хэлээ том гаргаарай. За угаая. 1 2 3 4 зөөлөн 5 6 7 8. Он сайн. За одоо бүгдээрээ шүдээ угаагаад дууссан тий? Хэлээ угаасан, шүдээ угаасан, сайн байна. Одоо бид нар гэртээ угаахдаа оогоор угаадаг уу та нар? Угаадаг. Оогоор угаасныхаа дараа Шүд сайзаа угаана. Сайзаа угаана. Сайзаа угаахаа өмнө амаа зайлдаг тий? Тийм. Нэг л удаа усаа амаар зайлна шүү. За яа хүүхдүүд ээ. Хэрвээ 2 3 олон удаа заачих юм бол хорхойноос хамгаалдаг баатар устай цуг урсаад алга болчихдог байхгүй юу? Ойлгосон уу? Та нар шүдээ баатраар хамгаалуулмаар байна уу? Хамгаалуулмаар байна. Тийм учраас шүдээ угаасныхаа дараа нэг л удаа амаа усаар зайлна. За, сайзаа угаана тий дараа нь. За, сайзаа угаахдаа сайзаа доош нь харуулж бариад. За, сайн байна, бүгдээ доош нь харуулж бариад. Эндээс ус гоожино тийм ээ хүүхдүүд ээ. Ус гоожоод сайзаа угаалаа. Гараараа үсийг нүүрж угаалаа. Усыг нь сэгсэрлээ. Усыг нь сэгсэрлээ. Эндээс сойзноос гарч байгаа ус чинь цагаан өнгөтэй, цагаан өнгө мэдэх үү? Цагаан өнгөтэй гоожиж байвал чи сайзаа дутуу угаачих. Сойзон дотор чинь хорхой үлдсэн байна. Аа, сойзноос чинь тусаж байгаа ус нь гоё тунгалаг байх юм бол чиний сойзонд хорхой үлдээгүй байх гэсэн үг шүү. За юу? Ойлгосон? За ингээд бид бүх хөвгүүдийг шүдний бааtruуд, бүх охидуудыг шүдний гүнж нар болголоо. За юу? За. Та нар шүдний гүнж нар, шүдний бааtruуд болсон юм чинь гэртээ очиод гэрийнхэндээ шүдээ яаж зөв угааж хорхойнуудыг амнаасаа зайлуулахыг зааж өгөөрэй. За юу? За. Ойлгосон уу? Ойлголоо. Сайн байна. Ёстой мундаг. Сойзныхоо үсийг гараараа барьж болдоггүй гэнэ. Гаранд зөндөө хорхой байдаг гэж ишт харлаа харагдахгүй. Миний гаранд жишээ нь хүү яана. Нүдний шилтэй болохоор би харж ийн л да. <gasps> Сүүлтэй. Яана энэ сүүлгүй. Сэгсэр үстэй. Хар шар бас муухай үнэртэй зөндөө олон хорхой гаранд байдаг гэнэ. Хэрвээ бид нар амандаа хийдэг сойзныхоо үсийг гараараа барьчих юм бол тэр сүүлтэй сүүлгүй хорхойнууд сойзонд чинь ордог гэж шít. Сойзоороо бид нар яадаг билээ? Шүдээ угаахаар тэр хорхойнууд шүдэн дотор орчих штэ. Яана ингэж болох уу? Болохгүй. Болохгүй шүү хүүхдүүд ээ. За юу? За. За, ёстой сайн. Би та нарыг маш хөөрхөн ухаантай хүүхдүүд ээ гэж дүгнэлээ. За юу? Баяр хүргэе. Та нар шүдээ сайн угаалаа. За..